자, 세메츠케노. 자, 비트너. 세메츠케노. 뮤직. 예직. 자, 에너다 비트너. Having to clean hard his skin, and under next his skin was very well. But end that and take it. There you just wasn't. There no acne, his skin, no, which took no acne his skin. There the so that Amerik irkut took no turned then. Then the man. There the turn is harsh that turn he took it was na. Тэнгэс ажиллагаа. Тэгээ хоорондоо хайрхан төгөө хуваалцал хуваалцаач гэсэн саналд ирсэн учраас хийж исэн. Аа тэгээд бас хайрын төгөө хоёр дахь хэсгийг бас адилхан. Одоо хүмүүсийн хүсэлтийн дагуу яг ингээд тэг дөнгөж шинэ хосууд шинэ амьдралаа эхлүүлээд ингээд одоо хүний нутагтээ Америк орнд ирээд ингээд хоёр өөр орны хоорондоо амьдраад энэ олон зовлон зүдгүүд бэрхшээлүүдийг давж туулсан юм туршлагаасаа бидэртээ хуваалцаач тэгээд заавал харийн хүн гэдэг талаас нь биш зүгээр л одоо хасууд гэдэг хасуудад одоо тулгардаг хэцүү зүйлсийн талаар бид хоёр ерөнхийдөө ярина. Тэгээд бид хоёр хүмүүс мэдчихэж байгаа. Бид хоёр сайхан хосын жорт бас төвшөө билүүнэ яаштайгаа маш олон зүйлс ярилцсан байгаа. Тэгээд хосын жорт ярилцаагүй зүйлсээ бас энд ярих болно. Ярьж амжаагүй марцсан зүйлсээ. Тэгээд бид хоёроос бичлэгээ шууд хийхгүй хосын жорт ортлоо хүлээж ирсэн. Надад дараа нь хий гэж бид хоёр бодсон юм. Тэгээд сая хасын жирд орсон учраас одоо энэ бичлэгээ хийж байна. Тэгээд удаа үлэлсэн дэвчлээрээ. За, тэгээд одоо төхрийг арах уу? За, орыг. Скай. Тий. Скайд одоо нөгөө нэг олон жил өнгөрсөн учраас. Санаал санснараа шууд яриад авчиг гэж бодож байна. Нэг л өдөр юм шиг санагдсан. Тий, айгуу хурдан. Маш хурдан өнгөрсөн. Тэгээд бас олон хасуудтай залуу хасуудтай бас урам зориг өгнө хаа гэж найдаж ийн энэ хөө түүхэрээ бичлэгээрээ. Аа за. Тэгээд чи их үү бэлгүү? Чи их. Эхлээрээ. За. За тэгээд эхний бичлэгийг үзсэн хүмүүс бол яг яаж төгснэг мэдж байгаа те. Би Америкт ингээд болохоор ирээ шин асууд. Аа үзэж амжаагүй хүмүүсийн манай нөхөр хэлсэн шиг бичлэгээ эхний бичлэгээ part 1-ээ үзчихэд эхний хэсгээ үзчихээ дараагийн хэсгээ үзүүлээд ойлгомжтой байхаа. Тэгээд ямар ч юм бид хоёр жоон давшаад хэлгээд бид хоёр ямар ч юм 19-тэй, 20-тэй, чи 20-тай, бараг 21-тэй ч юм уу, тэ? Аа, би бараг 20-тай. Би бараг 20-тий, би 20-тай, Брент 22-тай бид хоёр Монголд гэрэлтэй батлуулаад, Монголтаа хормоо яагээд тэгээд бид хоёр Америк орнд ирж байсан. Аа, тэгээд угаасаа бид хоёр ингээд тий залуусаа дүмж хамт олон жил хоёр биний хүлээсэн, 2 жил хүлээсэн, тэгээд хүлээснээр хамт байгаад ерөөсөө ингээд одоо бараг тэ бүх юм ингээд төгс төгөлтөөр аягүй гоо байсан тий үлгэр дууслаа гэж бодсон чинь дүнж хэлж ийсэн тий бүх юм дүнж хэлж ийсэн бодсноос шал өөр дүнж одоо тий шинэ асууд тулгардаг зөндөл олонд одоо тий бэрхшээлүүдийг давж туулсан дээрэс нь хоёр өөр орны тий хүмүүсийн хоёр орны соёл зан араншин одоо бүх зүйлийг бас ингэж яг зохицуулаад нэг хүн шиг болж амьдрахад бас нөлөө олон зүйлийг туулсан. За тий ямар ч юм бэ Крисмас өмнөх өдөр ирж ийлээ. Хоёр өдрийн өмнө. Крисмасээс хоёр өдрийн өмнө 2011 онд тий? Тийм ээ. Тий, 2011 оны Крисмасын яг Крисмасээс хоёр өдөр юм. Тэгэхээр 12 сарын 23-нд өглөө брэнд ингээд тасуулаад ирчихсэн амар сандаг. Тэгэл хамт хоёлаа тий ингээд нэг эвгүй бас хоёлаа сар хэдэн сар хамт байгаагүй хүлээгээл. Хамгийн 20-д болохоор 107 сард 20 ачээд тэгээ буцаад би Америкт ингээд хэдэн сарын дараа ирж байгаа байхгүй. Тэгэл хоёлаа бантаал айгуу дадлал бантаал хамт тэр өдрийг аюу хөвчлөлтэй гоё өнгөрүүлээл. Дэгшний ирэнгүүтэй би бодож байсан байхгүй. Өөс тандра гоё. Аста амар гоё өндөр барилгатай газар байгаадаа гэсэн чинь. Тэгэл эрдэн шишин аа талбайгаар явж байгаа л тэгэл брендинг ээж ахын гадаа ирсэн. Та чам тэр өдрийг ямар санагдсан юм бэ? Оо, миний амар хөлтэйг байсан өдөр. Тэгээд гоё байсан. Асаач мэг дахин харахад амар дотсон. Би бас аавч хүрт сота яг өнөөдөр ирчин гэж хэлээгүй. Ер нь яваса вицэг болж байсан. Тэгээд виц шүрдсэн гэж хэлээгүй. Аавч хүрт. Надад бол давтлал гоё яа штэ ингээл харт өнгө хангэр бүлтэй танилцаал. Тэгээд ламаа аюугаа халуун дотор хүлээж аваад арийн хадам аа ажилласаа ирэх байсан. Тийм. Тэргүй тэгээд yes, and no pizza захиалсан. Тэгээд сотак pizza огоод тэгээд so нөгөө
delivery. Тэгээ пицца авчирч өгдөг хүмүүс. Тэгээ тэр хүн болгоод тэгээ пицца өгөөд тэгээд манай гэр төрөөд тэгээ миний ээж ууса surprise-д орсон байсан. Тэгээд мэдчихсэн тэгээд миний авиг таа халхийг онгойлох орой пиццагийн хүн байна. Тэгээд миний авирээд халх онгойгоод тэгээд сота хараад пиццатай тэгээд Тэ амар халтруултар хэлтэй. Хэдэн доллар олон гэж хэлтэй шалгаж ирсэн баг угаасаа. Тийм үү нэг гоо. Тэ та чинь доллар. Тэ яа. Эй Сора, цогта. Аа, вентал. Хин. How's it going? How did you know? Kidding me. How are you? Good, how are you? Let's get light on in here. We can't get anything good. I don't know what she looks like. Took a couple seconds. Эхний өдөр бол үнэхээр гоё. Тэгээд Christmas бол бүр гоё юм тэндөө олон амьдралтай аваад явж байгаа. Тийм, fashion шинэ асууд олж байгаа учраас ээж аваасаа зөндөө бэлэг аваад би чинь нөгөө ямар гоё юм бэ зуусар гэдэг чи ийм гоё халуун толон гоё байв. Манайд шинэ жилтэй яг адилхан. Шинэ жилийг бид нар яаж хэмдэгдэг? Америк зуусар нэлээд том. Монгол шинэ жил нь том. За нэгэ тэр төгөөг одоо ингээ яриад байсан машин. За тэгэл ерөөдөө брэнд бит хоёр 2-7 оныг хамтдаа брендингийн өвлийн амралт болсон байсан. За чи Америкт очихаас өмнө Америкээс өмнө яг амдрал чинь ямар байхыг мөрөдсөн төсөөсөн гэж юу? Би ингэж төсөөсөн. Би нөгөө нэг бараг л одоо 20 настай гэдэг чинь байгаа штэ нөгөө бараг л тэгээ нэг өсөр наснаасаа ингээл яг дөнгөж ингээл залуу охин болж хувирж байгаа уу яггүй залуу юм хэвтэй болж байгаа. Тийм болохоор би яг ингээл нөгөө нэг дуртай үздэг киногаар амт төсөөлж ирсэн. Одоо ингээл өөрөө нөгөө нэг одоо чи Mean Girls гэх кино болоод тийш. Mean Girls. Чи Mean Girl багс чинь. Окей. Яа, би Mean Girls чинь. Окей, би надаа танаа хайр ихэр. Брэнд хайр ихэр гэдэг байхгүй юу? Тэгээ брэнд надад амар инээдтэй нэттэй түүх ярьдаг хоёр ихэр дүүгийнхаа. Одоо жишээ нь ингээд хоёр ихэр дүүнд хаарандаа дандаа маргадаг. Тэгээ л нэг өдөр хоёр ихэр дүүн тийм. Нэг өдөр хоёр ихэр дүүн ингээд яваа. Чиний хөх надаас жижиг. Миний хөх жижиг. Жижиг хөхөнд дуртай гинэ. Тэгээд яг эсэргээрээ хүмүүсээс аг эсэргээрээ тэгээд хаарандаа маргаа гэснээр брэнд нь хөжвөл. Хараа. Энэ хараа гинэ. Тэгээд брэнд нь тэрийг нэг хөх жижиг юм байна лээ. Том байна жилээ. Яг юм лээ. Сансаа. Би миний сансанаар нэг тайлны түүх. Тайлны түүх хийж байна. Өнөө би нэг нэг юуны түүх яриад штэ. Хинэн жижиг хөхтэй гэдэг. Би энэ чи муха том хөхтэй үгүй чи муха яаж хорно маргаадсэн чинь. Аа чамаас брендинг асуу гэсэн. Брендинг. Тэгэхээр хинэн хөх нэг том байна гэсэн. Брендинг. За цаашаа багс гээл. За одоо хажууд шаарч. Яг адилхан байна гэсэн. Тэгээд нөгөө хоёр дэж хоорондоо маргаал амар нэт. Чи яагаад нэт нэттэй дүүний хандхаа ярьдаг? Би тэгээд брендинг дүүнчтэй аймаг гой найзууд олондоо. Би аюу нөгөө нэг аюу жоохон 10 жил ахын шиг сэтгэл яхад ангиал гой 10 жилийн хүмүүстэй найзлна гэж боддог шүү. Син чи би шууд ингэдэг амьдрал ороод ирж байгаа юм чинь жоохоноосаа. Гэрлэл гэдгийг бас яг ингэдэг кино шиг одоо жишээ нөгөө тэнгэрлэг нэг ингэ бол 7 тавин. Яг тэр шиг сэтгэлд үзсэн бас. Яг тэр шиг одоо бас амьдарч байгаа. Гэхдээ тохой яг гэр бүлийг тэгж аягүй алуу хөлттэй нэг тэнгэрлэг гэр бүл яг кино гардаг гэсэн чи тэрийг үдээд би аягүй ийм гоё гэр бүлтэй болох юмсан гэж жоохон томроодддаг байсан. Аа тэгээд ёо. Тэгээд миний тийг тэгж төсөөлд үзсэн тэгсэн чинь бид хоёр яг гоё одоо болохоор би л аягүй тэр амьдралтай дурштай. Гэхдээ эхний 2-7 оны битгаар аягүй гоё хамттай тэгээд тоглоом тоглоал амар завтай хоёр хөх тоглоом тоглоал болзоонд яваал. Айгу гой өнгөрсөн. Тэгээд брендингийн гэр бүлтэй ингээд ландаа гой гой юм хийгээл. Тэгээд явж явах нэг 100 сарын шинэ жилийн уур замсгалч айгу гоё штэ. Тэгээд 2 сарын дараа брендинг хичээл эхэлсэн. Тэгээд хичээл эхэлсэн. Тэгээд амар завгүй басан. Ойсо сутаг яг хэзээ ирэхээ би мэдээгүй байсан бол сурвалтаа жоохон амар жижиг гэр апартмент гэж хэлж чадхгүй. Яг юм сургуулийн одоо нэг хотын төвн сургуультай одоо том сургуультай газрууд чинь хүмүүс ингээд байшингуудаа хуучин байшингуудаа өрөө өрөөгөн салгаад түрээсэлчдэг байхгүй хүмүүс. А брендингийн түрээсэлсэн өрөө нь болохоор тэр дээврийн жижигхэн хонглийн дээврийн өрөө юм. Яг юм дали тааз нэг юм тэгш өндөр шиг юм далиж ирдэг. Тэгээд амар жижигхэн тэр нь ингээд брендинг зогсоод авчлаад ингээд брендинг дээр асуудаг зогсож чадахгүй айгу тийм. Тэгэл ингээд яг юм жижигхэн ор тавиал ширээ тавиал тэгэл тэр дүрчдэг. Тэгэл өөр өрөөсөө гад нэг жижигхэн юм газар штэ. Баг минь хажууд ийм алах зараа байсан. Тийм, тэгээд
Найрлын өрөөнд дундаа доошоо бүр гадаа гараад нөгөө нэг зорилгоо ороод галтгоон дундаа. Амар галтгоон бол үнхий юм. Тэгээ бос хүмүүстэй хаалцсан. Тэгээ босод хүмүүстэй хаалцдаг. Яг тийм юм амжилттай байсан. Тэгээ нөгөө дулаалга байхгүй. Нөгөө нэг юм халаалга байхгүй. Амар сэрүүн байсан шүү дээ. Хидер, инси байхгүй. Тэгвэл айн хүндтэй яаж тийм газар байх вэ гэх халмууд намайг суртаа ингэж брендингийн байрын хань юу гэнийг гайг болтол нь одоо нэг хэдхэн сар бидэдтэй байчих гэх. Тэгээ би хадмуудтайгаа эхний нэг сар амьдсан. Тэгэл ер нь бол айгүй хэцүү л байсан л та. Ер нь бол ингээл брендингээ санд санд ирчээл буцаал хамтыг байждаггүй. Брендинг нь 5 өдрийн орой нэрэл бүтэн сайн орой яваад өгдөг хичээлтэй. Тэ нөгөө манайг нь аюу хатад хичээлтэй яадаг. Би болохоор эндээс 45 минутын зайтай өөр хотод нь хадманд амьдарч байгаа. Тэгэл 3 ажилтай байсан юм чинь хаяал жамдаа чишээд. Ер нь бол очи ирдэг байсан. Тий, яваасаа нөгөө weekend. Тий. Жохон эртэг харин би хаксандрэс бүтэн сайн өдрөөр ажилтай. Брэнд нөгөө нэг коллеж аяатан мөртлөө бас нөгөө 3 ажил хийдэг байсан. Цагийн ажлууд гэдэг. Надад байж биш тэр нь манай цагийн 3 ажил хийдэг байсан. Тэгэл шин ман дуудагдаад яваад өгдөг. Яг эмлэгт нөгөө нэг асрагчтэй хүмүүсийн гинти юм уу яаж асрана. Нөгөөх нь болохоор одоо нөгөө насарсан хүмүүсийн нүдийн авдаг ажиллаж хийдэг гэсэн тухай. Тэр хоёр тэгээд харам. Анти энэ насарсан хүмүүсийн одоо ийм нүдийг нь одоо аваад ийм судалгаанд өгж явуулдаг. Сквал одоо доондор момны цангис засалт ингэж авч явуулдаг. Тэгээд дараагийнх нь айранд байсан. Айрам юм шилжчихсэн битгаад ер нь айрамын одоо имлгийн юм дарахгүй. Тэгээд айранд байсан. Айранда янз бүрийн дуудлага, янз бүрийн юм яВДэ. Үнэлж байгаа ш тасгал насгал гээл бас айгүй завгүй. Тэгээд тэр мэр бас айгүй хэцүү нөлөөсөн баха битгаа ш. Тэг ямар ч юм би тэг шадмуутайгаа амьдраа. Нэг сар хадманда байгаад би тэгээд одоо яг нэг уяах гэж байгаа байхгүй. Тэнд хадмынхаа энэ манай адам нэг тийм энд дэдэг гайгүй хүнсний дэлгүүрийнх нь энэ хоёр дахь одоо нэг даргач гэх юм уу. Гэнтэ тийм ажил хийдэг. Тэг наваг яг ажил авах гэжсэн. Би энэ хятад хоолны хэсэгт нь одоо энэ хүнсний дэлгүүр хятад хоолны хэсэгт нь хоол зардаг ажил авах гээд бүх юм бэлэнт ажентан болцсон. Тэг бас хилний сугалт авах гээд яг байжсэн чинь бит хоёр жирэмсэн болцсон байсан. Тэгээд бит хоёр нэг сард жирэмсэн гэдэг юм мэдээл. Тэгэл хоёул жирэмсэн, брэнд спредтэй жирэмсэн болцсон. Тэгэл одоо юу нөгөө сургууль, ажил хортлого өгөөд тэгэл хатмууд тагаж байхгүй. Ерөөсө брэндэн дээрээ л очий одоо жижиг гомгор гэрч гэсэн хамаа алга хэлээ. Хамт лайгээл тэгэл брэндэн дээр иржсэн. Тэгэл тамбал битсэн тамбал тосон маа. Тэр өөрөө жижиг болсон. Тэгээд ерөөхдөө бол тэгэл жирэмсэн болоод ирсэн. Би ихтэй жирэмсэнхтэй нэг амар ааштай байгаагүй хаа тий. Эхний жирэмсэл дээр хүн наашилж машилж мэддэг юм билээ. Яг жоохон сэтгэл санаагаар унаал. Гэтэе бас гайгүй хүүхдтэй гарч ирэх үед хүүхэд гараал ер нь жоохон бүх юм хэцүү болж эхэлсэн хэрэгсэн ш. Жирэмсэн байхад бас гайгүй. Тэгээд би энд яддаг монгол хчтэйгаа хамт ингээл гэрт ночоод байждаг. Аа криад илтер чичг өрөндөд өдөр чингээ бахаар яв хэцүү. Брентон бол намын сан ажил хичээл яг анхаахан сургуульд орох гэж байгаа учраас бүр маш хичээд ажилладаг, хичээлдээ явдаг гэсэн. Тэгээд битгаард яг юм анхны асууд ингээд би юмд аяг цаг гаргадаг. Тийм зүйл яг байж чадаагүй, яахан аргагүй. Тэгээд би хоол идэж чадахгүй, Америкээ бас Европс идэж чадахгүй. Нэлээд жирэмсэн юм чинь. Тий, хардтай. Тэгээд Монгол халаа мөрөөдөл, Монгол махаа мөрөөдөл амар хэцүү. Тэгээд миний төсхөрийн доор амьддаг хоёр солонгос. Амар хоёр солонгос юм ээ. Тэр хоол нь бүр ингээд яг цонхоор ингээд үнэртэл. Би бүр заримдаа хаалган тагш очиад хоолноос нь амарсан юм даа. Аа хэцүү. Тэгээ нөгөө нэг нийтийн галтгоонд оруулах нь хэдэн өндөг чанаал тэрийгэ чамжаа хооронд орно. Яг өмч гаалцдаг гизээ өрөөл ингээл нөгөө өндөгөө идэл гал оруулах юм уу. Яг тийм байдалтай хүүхд болохоор тэгээ гүрих хэстэй байл ингээл. Тэгэж яаж байгаад бүр анхаа ороод 6 сартаа жирэмсэн. Миний гиз ерөөсө нөгөө ихтэй томрохгүй хүүхд юм жин сайн нэмэгдэхгүй. Тэгээ би Монгол руугаа явж исэн. Тэгээ 6 сарын 100 чинь угаасаа ямарч агаарж үлсэх байхгүй аа бүгчм халуун болно. Тэгээ би нэг 2 сар Монголтаа очиод Монгол холоо идээд оо хөрхм болоод ирчихсэн тий. Тэгэл бит хоёр юу асан да. Тэгэл бит хоёр яг тэр нөгөө манай одоо энэ тэр байшингийн яг өөдөөс харсан нөгөө хідэн одоо өөрөө тийм апартмент одоо байрнууд яг бит хоёрын энэ машин тавьдаг юм яг өөдөөс харсан. Тэр бит хоёр тэрийг ингээл тийш авах гэж ирсэн. Тэр болохоор нэг өрөө байр, нэг байны өрөө тий, нэг төчний өрөө тий, нэг унтлахны өрөө тий. Тэгэл бит хоёр тэр байраа мөрөөдөл. Амар яриа шоо хоёлаа ста нэр ийш авах аргагүй. Гай гай хаал хийндэ. Хүснээрээ найл дарж усандаа ороод найлаа ашиглаа. Тэгээд амар мөрөөдөндэ. Тэгэл тустай гөрх унтлын өрөөтэй, чачны өрөөндөө ингээл гой буудан гай тайл зурхтаа үзээл тэгэл. Яг ингээл. Air conditioning. Тий агаарч уулагчтай яг. Тухайн бүр амар тоглол. Тэгэл тэр байранд ороод бөөм баяж. Тухайн хамгийн анх
нөгөө бэкштэй авсан тарилга гэвэл бод авчихсан. $150 хүний хэрэгэлсэн бодонг. Тэгээ тэр их гарын гэрте авсан хамгийн том тарилга байсан тийм. Тэгэл тэр бодонг дэл хадам аав ээжээс өгсөн ор зурагт. Тэгэл аяг шанга тавгийн болохоор брендинг имэйл авч ирвэл яг шинэ одоо тустай гарч байгаа штэ ингээл. Тэгэл өөрөө олоо. Хойло тэгж яа гал тагоны ширээ авсан дараа. Тэгээ тэгж та бай ширээсэн. А хамгийн ихнийх нь муухай ажгаа дараа нь гайвуу ширээ авсан. Чи аймар сонин ширээ аваа дараа нь би гайвуу ширээ авсан шээ. Тэгэл ингээд шинэ асуу те хөөргөн хүүхдэн төрөх гэж байгаа. Хойло ингээд би нөө Монголоос ирж байгаа байхгүй 8 сард. 6 сард яваад 2 сар Монголтаа байж жараа жараж байгаа. Тэгээс 8 сард нэрээд 9 сард нь шинэ байранд ороод 10 сард нь брэд төрөх байсан. Тэгээд хоёр байраа дэлдээ. Айгуу гой гэр мэр цэв цэвэрхэн дөнгөж хүүхд мөхтэй ахгүй. Залуу асууд тэгээд би тухайн үед ерөөсөө одоо хилгүү байхын зовлон, найз нөхдийн зовгүй байхын зовлонгоо мэдрээг өвж байгаа байхгүй. Ингээд ирээд хэдэн сар жирэмсэн ингээд сатаарч гой байж байгаа л. Тэгээд Монголтаа очицсан, буцаал ирсэн. Тэгээд жирэмсэн одоо ингээд төрөх гэж амар догдлоо алах хөөс тэ хүүхдээ анхны хүүхдээ багтлал хүлээгээ дандаа мөрөөдөл ямар царайтай байх бол гэж. Тэгээ нөгөө нэг уулчаасан. Тий, уулчаасан дээр асан зургийг харахаар амар царайтай дарагдал. Яа нэстэй амар санаамжтай болохоос тийм. Тэгээ мөрөөдөл царайтай. Тэгэхээр би дандаа багтлч хүлээдэг тий. Тэгээд ялаа. Хөрхөн гарсан шүү дээ. Тэгээд хөрхөн гарчсан байж байгаа хөрхөн гарсан юм ярил л да. За тэгээд би бас. За тэгээд яг миний due date-ийнх нь яг одоо яг төрөх гэж байгаа өдрийн битгаар хөтлөө алхасан гадаа алхаал нөгөө хөртэй хурдан гаргана гэж алхаал алхаал хайлаа тэр яваа ингээл алхаал алхаж алхаж байгаа гараагүй тэр арай нь тэгэл яг тэр шинэ дунд 10 цагаас хойш яг тэр төрөн гэсэн өдрийнх нь 10 цагаас хойш миний гид снуруу жоохон бацлаал тэгээд тэрийг мэдгүй байгаа шүү дээ хооронд бацлаж юм байгаа гэж тэгээд 10 цагаас би өөр энэ 3 цаг хүртэл чадахгүй хөрөөж хөрөөж байгаа л доошо гент ингээл бас маань гараал тэгэл би 0 руу амар баярлж Яасан баярлал statement нэгээс сасан дараа даа хоёлаа хамаг юм аваад жилдээл эмнэлэг рүү дагтлал бүгэн баяр яваал унтаж чадахгүй бүр ерөөсөө унтаж амраагүй тий ерөөсөө унтаж амрахгүй тэгэл бүх тарахын хүлээгээл амар хөөрхөн хавхарчтай амар идэл төгт гарч ирээл амар хөөрхөн хөөрхөн гарч ирсэн тэгээ жоохон хоёр хилтэй тэгэл бүгэн баяр ээж болоод тэгээ сувлэгч нар ч аюу гай юм лээ энэ сувлэгч нар хүүхдийн төрөнгөтэй хүүхдийг ингээл нөгөө асамжин газар нь авчаад унтуулаад 3 цагийн дараа авчирч хөхүүлээл яаж ээжтэй хамт байлгаа тэгдэг. Тэгээд 3 2 өдөр ханаас гэртээ очиад за тэгээд ер нь амьдрал эхэлсэндээ ер нь байна тий. Би бүрстэй нэрээ хөхөд амьдрал. Тий. Тэгээд үнэхээр хэвээ нөхөр тий хань ажлууд бол яг ингээд би өөрийн хань нөгөө юу нэмдэ жинхэнэ зан чанар нь хөхтэй болоход гарч ирдэг юм лээ. Хөхт одоо миний бодлохоор би өөрөө хөхтөд маш хайртай багын л хөхтөд хайртай брэнд ч гэсэн хөхтөд маш хайртай. Тэгэхээр хөхттэй болж байгаадаа дан ерөөсөө нөгөө гоо готраагүй амар баярлал тавлал хөхтэй гарч ирээл хөхтэй гэртээ аваачаал ингэсэн чинь аа тэгсэн чинь амар хөөрхөн намайг төрөөд аа тэг хөхтэй аваачаад миний нөгөө нэг юу ахгүй сүү ахгүй Би бүр ингэ нэг усан дарцсан чиг хамаг би салгалаад би брендинг зааж игээд борцтой цай чануулаад чамаад чи миний цай чи төлөөд тэ би хийсэн би энэхийн нэг одоо нэг амтнтай бичэнүүдийг идэл сүг аруулах гэдэг ш тэгээл нэг борцтой цайгаа уугаал тэгэл гол орсон ш би бүр хамаг би салгалаа би нэг за гам ам энэхийн өгнөд барьдгүй юм чи яд яд ингэ имплес гарч яа шууд усан дарсан чин хамаг би маань сонин болоод гэхдээ тэр усан дарсан цай гэдэг ш баха зүгээр л ядчихсан байна Тэгээ бүр хчин болоо те брендингээр тийм цай шануулж болгоо хамаг би гайг оо чи санахгүй байгаа би амар санадаг санджин те би чад тийм гэж юм бол тэрийг оогаал тэтэл хөх дараал амар хөрөнд те ер нь бол яг 3 дахь өдрөөс амар ядраал өөр ихгүй уйлж мөлий би ингээд хөөх хөөгч мөгч цэвэрлж байгаа л уйлждаг а тэгсэн чинь юм байт юм угаасаа шинэ эйж нар ч юм уу зүгээр эйж нарт эхний 2 7 хоног юм беби бөгөө гэж ярддаг беби бөгөөс гэж ярддаг те одоо юм дөнгөж эйж болоо хөөхт гарах зүүн чинь биний хормон нь энэ тэнд тарцсан те яг ингээд ийг хэвэндээ орж өгөхгүй тэр үед ингээд сэтгэлийн хямрал аягүй хордог. Тэр үедээ сэтгэлээ гой ойлгож авахгүй бол depression бүр гүнзгий юм болоо явчихдаг. Тийм учраас манай Монголд одоо бас харцсангүй мэддэг болсон бах. Гэхдээ ерөнхийдөө бас ерөнхийдөө мэддэггүй ч юм уу байгаах тий. Тэгээд ээж нар өөртөө буруутгаад биел арчаагүй дээ ингэж яаж юусоо бодож болохгүй. Энэ бол яг байгалийн хямрал болдгийн нэлээ. Тэгээ миний хувьд тэр хямрал нь бол бүр гүнзгийрээ зүйл сэтгэл хямрал болсон л доо бүр амиг гүнзгий болсон. Тэгээд би ерөөсө залуу хөлт юм чинь нөхөртөө тэгэл гогнод байхгүй. Брэндэн бол маш мундаг ингээд айрамдаа өглөө 5 цагт басглах гэж явдаг байсан. Мөртлөөл дандаа өглөө битгаар хүүг 10 цагт нутуулаад шүн дунд 1 цагт босч угж айдна. Тэгээд нөө мөө угж чадахгүй би сүүгээ саагаад угжинд өгдөг. Тэгээд брэндэн дандаа босоод угжин. Тэгэл брэндэн угччаал
нөө бидээ бас тийм эксэксигээ босоод ирнэ дагаад унтаж чадахгүй байтлаа. Тэгээд хагас гам зүгдэд омчжээл тэгээд ботаж унтаад бэд болчихсоо сайн бай биесэн гэхдээ тийм. Тэгээд ингээд 5 цаг брентинг өглөө тасгалтай явдаг дөө. Тэгээд би 5 цаг бас өглөө зөвждэг. Брентингийн тусламжгүйгээр бол би бүр л амар хэцээ байсан баг. Тэгээд манай уйл, манай Чикагод байдаг уйл маань төгсөлтэйгээ хамт ирээ. Тэр маань бас уйл маань хэрэгсэн. Амар хөрг надад ингээд нөгөө бүр Чикагогийн бүр Орсын үнсэлгүүрийг бүр нүүлэх нэ ингээд хям консерв те. Баа бай мацсан гэснэ ингээд хоньны голооц мах өөрчлөв. Тэгэл манад нэг хоёр ансан баха амар гоорг ингээд хөөхт юм аа өмжүүл манаа мо манаах чинь тохойд ганцхан унтсан нэрөөд жачны нэрөөд манаа жачны нэрөөний нэг юм бо буудан дээр мань унтаж өнжөөл тэр хоёр маань тэгэл манаа мөрч ахаа амар гоорг нэг нэг чам гинэ ханийхаа махыг ингээд янзлал аим гоо цайв надад би тэгэл анх удаа баг амар гоо хаал идж байгаа байхгүй ингээд төрсний дараа цавин гайдэл айгуу гоо тэгэл юу агаал брентэн гэсэн чинь чи юу гэлээ орж ирээд нөгөө нэг хани мах энэ тэндэг зассан байсан чинь нанаг ингээ янсаад байсан байсан чинь орж ирсэн ээ манах яа баян зэрэг зах шиг юм шиг яа баян зэрэг зах шиг юм штэ дээ наа гэж амар нүдтэй тэгэл тэр ханийхан махыг өстэй эдэж бал арсан доо ер нь бол айгуугаа тэгээд тэр хэд нэг айгуух баярлдаг да доо ч гэсэн баярлж явдаг хөрхөн үеийнхээ үеэлтэй тэгээд мөрч ах та тэгээд тэгэж юу ачаа тэгэл би айгуу санаа ингээл хямраал гэдэг заа манаа ингээл үгээл мүйл бүгдч айгуу амарл байж штэ ингээл амар хурхан уучаа эдчихэл ингээл унтаал ахчих юм би ингээл хямраал амар хэцүү байна ингээл тэгэл хямарч явж байгаа сүйдээ бүр тэр хямрал нь гүнзгий болоод нөгөө үйлч мүйлээд гэтээ тэр нь бас хүүхдтэй болсон доо гол мш ингээд яг ингээл нөхөр маань дандаа завгүй байхгүй хажууд байхгүй би ингээл гэртээ ганцаар талд орцсон хүүхдтэй ойлхна тэгээ нөгөө их ормоо айгуу сандаг нөгөө манай хамаатууч айгуу олуулаа шинэ хүн төрөхөөр манайхан ч үү амар гоёд байхгүй тэр юм агуулээ тийм надад байхгүй тэгээд тэр мэнэс олоод гүнзгий хямралд ороод нөхөртөө хэлээд ингээ хэцүү хагаа хэлээ тэгээд хатан мэж намайг 7 хоног хажид авсан. Яг ингээд хадам мэж хүүгийн мань орой 10-аас өглөөний нэг 3-4 хүртэл хажид аваад намайг унтуулчихсан байхгүй аваад энэ цаг нойрог хүнсээ аваад ирэхээр бас аюул дэжиг болчихд юм бидээс нойр гүдэлд орцсон. Тэгэл нойроосаа аваад хадмын дээр 7 хоног нэг хүүгээ ингээд эрхлүүлж байгаа байдлыг харж мархаш надад аюул гоё санагдал. Тэгэл зүг зүгээр болоо хүрээд ирсэн. Имжилт уг нь нөгөө хямарсан хүмүүсийн нөгөө намайг алтан сод гэдэг би энэ хямралтай гэдэг нэг хичээл ажиллаж шүү дээ. Тийм аг байд юм лээ. Тэгээ тэрэнд орох гэжсэн чинь эм чин залхан судаа юмтай эх хүүхэд чинь би зүгээр болцсон. Би хямралгүй болцсон одоо. Тэгэл би хадмынхаас тэгэж ирээл зүг зүгээр шүү дээ. Одоо эсвэл би эсвэл чад одоо би алцахгүй юм байна гээл. Тэгэл эсвэл хямрал мэмрал гэдэг юмыг дараа нь юусоо тусаагүй. За тэ над энэ төгч жоо удаа шинжтэн. За тэгээд тиймээс хойш гэтэл цагаан амьдралын амар том одоо шалгуур байсан байхгүй тийм чинь яг шин нээж авалж байгаа. Тэгэл ер нь хүүгээ 2 сар хүрээл. Тэстэн нэрээ амар хүүхдээ аягүй гоо инжой хийгээл битгаар. Тэрнээс өмнө би амар ингээл ятгаа нөгөө хүн чинь нөгөө хүүхдээ ингээл нөгөө нэг би өмнө нь ах гэж байгаа хүүхдийг харчихэд үйл гарны хүүхдээ аага өвчдөг. Тэгсэн чинь яг ингээл нөгөө нэг энэ хүүхд хашааж явахгүй надаас хамааралтай. Би үйл гарна би л аргадна гингүүд надад ингээд тэрийгэ бодоо шаналал би одоо нэрээ миний л одоо юу энэ хүүхд миний хараад юм байна гэд тэрэндээ аягүй хямарч исэн. Брэнд ерөөсөө хямраагүй. Брэнтэн бол аягүй цоглог явж исэн. Эрэгтэй юм болохоор бас тэгдэл хахтаа. Брэнд ямар төрсөн биш. Тэг хямарч хармаа мормоны өөрчлөлт байхгүй юм чинь тий. Аягүй хөрхөн. Хүүхдээ аим эрхлүүлээл аим бинтрилээл дандаа манай хүүхд дандаа нөгөө гидсэндээ буцаж арах гээд ийм сонин нэгтэй хөвгдөөд юм лээ. Нэг гидсэндээ сандаг. Тий. Тэгэл брэнд нь дандаа ингээл чанг ороогоод ингээд аамаар чанг оронготой амдан соос игээл тэг чин дээр шгэл сэксрэл гэж өгдөө. Яг тийм хөвгдсэн тэг жаахан доо. Тэг тэр ядхаар гэхдээ гоё. За тэгэл битгаарч чин ээж болцсон. Брэнд ман коллеж сурж байгаа ангаахын сургуульд орно. Ангаахын сургуульд орохдоо хамгийн нэг том шалгалтын өгдөө. Тэр шалгалтандаа бэлдээд 3 ажил хийгээд би болохоороо хүүхдээ хараад ингээл яг тэгж бас цаг хугацаа явж явж байгаа. Тэгээ дараа нь боллоо. Хамгийн гэрээ жоохон тайруулаа. Дараа нь харахад амар гоё. Alright. Well, you come in the front door here. And then this is our house. On the left we have the kitchen, followed very closely by the living room and the kitchen, which that's a better view of the kitchen. Refrigerator, our first refrigerator, even though it's not ours, it's the apartment's. Probably not super clean bedroom,
Brett's crib, our bed, and some chairs and a TV. And close the closet. And that's about it. And yeah, good place. I got everybody I need right here. Brad is here. Everybody need right now, right? Oh yeah. Yeah. This is our home. Okay. Ready? Say goodbye. Bye. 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 Oh, he's getting fuzzy. Okay. Bye. Тэгээ дараа нь боллоо. Яа. Одоо хэцүү аа. Ашигласан яа. За. За. За дээр бид хоёр ерөөхдөө тий ээж аа болчлаа. Одоо ингээд яг ээж аа болсноо хойлоо баярлалаа. Яг аа жаргалтай. Одоо тий хүлэн жишээрэл одоо ингээд бид хоёр бол ээж аа байж чадах юм байна гэдэг өчрөө алдсан. Хөөхтэй хүмүүс маань ч гэсэн шинэ одоо унтдаг болоо л яг ингээд аюугаа явж хэлж байгаа байхгүй. Яг тэгэл ихсэн чинь Брентон бол ер нь маш завгүй. Одоо ингээд за Брентон завгүй ах юм байна. Дандаа тэрнээс л маргадаг байсан ба сүулдэ. За за Брентон ямар энэ юм чинь зугаа цангэл төлөлтөө гэж ярихгүй маш. Ингээл тэг бид эд амьдралын төлөө мундаг мэрэгчлийг сонгоод ингээд явж байна. А нэ би бас боддог байсан л та би тэгээ яах юм ингээд гэртээ хөх тараа байгаад гарч боловсруулах юм мэдлэггүй бах юм байл. Тэгээд үнхээр бит хоёр те хэцүү аргагүй байсан. Одоо усаас тэлэн те Мсас Брентон дандаа нэг тэр сургалтын төлбөрч аяг өндөр тэгээд тэр тансаг баян ээж амартай биш л юм бол бид нар яг бор зүрхээрээ л өөрсдөө болгоо явж байгаа манай ээж амнаар бол тэ тэр сөлгүүдийг төлж чадахгүй учраас бид нар өөртөө усаас зээл авна тэргээд үлнэ. Тэгээд өөрөө амьдралынхаа өртгийг болохоор Брентон айлуулах ажил хийгээд гурван ажиллаараа бид нар амьдралынхаа өртгийг болгоо явдаг гэсэн коллежтай хүнтэй бол аа тэгээд яг нэг би сурыг гэхээр хүүхдээ яг тэрний хамтны чинь хүүхдээ аваад хүүхдээгээ л баймаар байна. Тэгээд тэр хүүхдийг өөр хүн харуулах юм бол мөнгө өгнө. А дээрэс нь би сургууль сурах юм бол дахиад зээл авна гэж тоори яг ингээд нөгөө нэг situation тэгээд тоори байдал бол яг аргагүй нөхрөө дэмжиад би үр хүүхдтэйгээ хамт бай. А бас олон хүүхдтэй болъё гэсэн мөрөөдөлтэй. Гэтэ тийм их толгой яриа бодоагүйсэн. Нэгэнт хүүхд гаргацсан юм жаада би дараагийн хүүхдүүдийг ч сайр орхон баг ингээд гаргах ч идөө. Эрт гаргачвал амар гэсэн шийдвэрийг тоори гаргаж ийсэн. Тэгээд сурахд бол арайхгүй бид нар дараа нь бол би хизээ ал хизээ сууж болох юм чинь гэж бодоод тэгээд ерөөхдөө тим шидрээ гаргаад тэгээд яваасан тэгсэн чи би болохоор нөгөө нэг ээж гэдэг зүйлээ одоо ингээд гарт ороод ирсэн чинь өөр юм анзаарч байгаа байхгүй надад найз тоход алгаа машин барьж чадахгүй машин барьж чадахгүй тий амар хэцүү брендинг хүлээгээл тэгээд брендинг ирэхэд хамт хүмүүс аавна тэг брендэ амар олон юм хийдэг гэсэн хичээлээ хийн ажилдаа явна. Тэгээд нөгөө хүүхдийнхээ эмнэлгийн одоо юу юм уу тийм эмнэлгийн appointment янз бүрийн хүн савах ийш тийш гарах асуудал бас л нэг гэр эзэгтэй шиг одоо миний одоо хийдэг бүх ажлыг брендинг төрийн надтай хамт хийн. Би тэгтээ би ч ингээл яг брендинг хараал ангаагаал яг юм дигдэх шиг ингээл байж идэг тийм. Тэгээд энэ ингээл ээж нэрээ хаалт өгдөг шиг тэгээд every next day тэр ингээл ганц явдаг газар нь энэ Walmart гээд нөгөө нэг намтуул зах шиг зах одоо зах л гэж хэлэндээ тийм. Тэгээд тэр дандаа тийш очиж хүнсээ юмудаа хэрэглэн юм удаа авдаг. Тэгэл би бүр ингээд Монголоос ирсэн байсныг хэлэхгүй амар өндөр сэтгэл хөдлөл амсаад нөгөө гой талтай мэлтэй амсаад нөгөө нэг гарах гэж боо болсон байа. Тэгэл яах юм гой ганцхан гардаг газар нь тэр юм чинь. Тэгээд нөгөө Монголоо тийм байгаас уртсан чинь тэрийг амар өгөөлөө дандаа нэг би ихний нэг жил тийм байсан тийм. Дандаа амар гой явдаг. Одоо бол ингээд бараг үндэсний хамт үндэстэй явчих жан чинь. Walmart руу явах бол аа тэгээд амар энэтэй тэгж амар явдаг. Тэгээд брендингийн дүү намайг нэг өдөр юу аа Ата их чнэрийн балзаа гэх намайг дагуулад өдөржингөө намайг ирдэж байгаа газараар авч яваа. Тэгээд тухайн арай би нөтөлтэй хаалт марцсан байсан гэдэг нь. Судаа чи ямар төлгөр тартай амартай гэж удаас асууж байна. Гац өгдөг нь Walmart юм чи яах вэ? Walmart тартай гэж. Тэгээд Walmart гэдэг нь гараа наргуулдах те. Walmart чи. Nobody's favorite store. Тийм Walmart ч удаа тийм Монголоор л наргуулдаа. Тэгээд хүмүүсээс одоо жишээ хүннэн молч гэдэг юм тий гой гой юм ярина штэ би тэгсэн чи яг тэр оо тэгж хэлэхгүй намтал зах бартаа гэж хэлж байгаатай адилхан байхгүй брендинг энэ дүү амир инээд царай нэгээл ерөөсө инээж мэгээгөө царай нэг сонголол аа за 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 амир хүмүүс энэ зам ерөн тийм нэг монгол хүмүүс бол яа шаалж инээж байгаа юм намтал зах бартаа байх та яа тийм бат юм яа тийм болж исэн тэгээд би ер нь айгүй нөгөө дөнгөж Америкийн соёлыг сураад хэлийг сураад ингэж явахтаа айгүй хэвгүй байдал ордог байсан тий сүмдэрээ би ингээд нөгөө нэг намаг дэнгэж ингээд бас гэр орносоо хол ирсэн болохоор хөгшөө хүмүүс айгүй хайрладаг, хөгшөө хүмүүс айгүй дуртай. Тэгээд манай хадмуудын салбарт байдаг хоёр хөгшөө айгүй хөөрхөн. Надтай юм яриад,
Тэгээд өстө хөөрхөн асууч юу хөөрхөн хүүхдээ шүү гэл ингээл юм яриад би ч гэсэн ингээл айлалах гой ингээл хандаад юм яриад явжсэн чинь битгарийн нөхрөөд өнгөрөөд одоо тийм болж юм хэдэн жил болж юм өстө миний хайртай хүн байсан мэс ингээл ярьсан байхгүй тэнгууд нь би нэг сэтгэлийн засаж хэрэндэ гой мэлэх гэж нэгж одоо зүгээр ээ та утахгүй нөхрөө харна штэ гэсэн чи Пари найтай энэ нэр ахгүй. Чи яагаад тэгэлц юм бэ? Гоё юм илгэж байгаа царай байна. Одоо нэг өөрөө хийх шалтгаар бодохгүй л хэлсэн юм шиг байна. Зүгээр та хоёр манд утахгүй тэгэл нөхрөөдөө харна штэ гэсэн чи тэр хоёр амар нэг юм тэгэл бантаал бисе юу хэлчихэ. Бодож байгаа байхгүй. Тэгсэн чи тэр хоёр амар хөөрхө. За за бит хоёр яваа судал дээрээ суулаа гэсэн. Тэгэл надад ихтэй бараг тийж амгаан байх нь багцсан. Одоо амар кул ээ. Айс тэр амар шагэж байна. Тэгтээ нэрээ тохойд би тэгэл тиймэрхүү байдлаасаа болоод заримдаа ингээл яйгүй эвгүй аакурд юм амар ярина. Дөнгөж хэл сурж байгаа хүний төр чинь бэрхшээл ахгүй. Тэгэл нэг шин найзтай болохгүй бол болж чадахгүй тэ амар хямрал. Яах юм бэ? Намайг нэгдүгээр тааз хоёрдугаар хэлэн сайн биш те. Тэгэл тэнгууд тэрийг өөрөө би амар ингээл нөгөө хохирчих үзэл намайг аац болохоор ингэж юм ингээл амар тийм үзэлтэй би дандаа брэндэнд дуурладаг таны амарч үзэ амар арьс өнгөний үзэлтэй намайг аац болохоор ингэж намайг аац болохоор тэгж юм ингээл дандаа брэндэнд ярддаг тэгээс үүдээ би яг нөгөө нэг бодож байгаа байхгүй би ерөөсө хилээ сайжруулъя аа тэгээд ингээл шалчганаал ингээл гомдлоход болоод би одоо нэгэд Монгол яах юм Монголыг би амарч тавчраа тавьчих чадахгүй юм чинь скол битгаар Монгол руу нүгэ тачаад амдирчих чадахгүй юм чинь би ингээд энэ байдлаа дасан цогцоо зүгээр make the best of it тий одоо тэр одоо монголоор хэлээ одоо энэ одоо байж байгаа байдлын хамгийн гоёор нь л амдрий гэж бодож байгаа хгүй тэгээ би ч айгүй нэг нийтэж нийгэм шилбартаа юм чинь найз нөхдөй баймраа тэгээ айгүй гимлийн ихнэрүүдийн оюутнуудын тийм халбаа малбаанд айгүй ороод үйл ажиллагаанд нэ тэр оролцож яваал тэгж явж байгаа би хилээ айгүй сайн сурч байгаа олон хүнтэй айгүй харилцдаг сүмдээ явдаг сүмийн эйжентгаа ядан зүрийн хүмүүсийн тоглоулдаг үйл ажиллагаанд айгүй оролцдог сүмийн хаан дуудлагыг сайн хайдаг Тэгэл хүмүүст айлуулах ингээд сэтгэлийн хангалгаал яриа. Тэгээ ерөөсөө нөгөө нэг намайг ааз болохоор ингэж ин гэдэг бодлоо толгоноосоо хаарч хаяал би бас удаа гэдэг хүн ингээд. Тэгээ нөгөө өөрийгөө би яг олж авах хэрэгтэйсэн мэлээ. Яг бол олон жилийн турш олон жил гэж тэгээ эхний нэг 2 3 жил эхний 2 жил би нөгөө англи хэлгүүдэй айгу гутраад нөгөө нэг сэтгэлийн биш аюутай нөгөө нэг юутай болсон. Өөрөө айгу голдог нөгөө өөртөө итгэлгүй болсон. Тэгээ нөгөө өөртөө итгэлгүй байдлаар хүмүүстэй харьцаад гарч хүмүүс намайг Васа таахгүй штэ. Тэгээд би сувтаа гэдэг юм чи ийм биштэй. Огн би Монголтай байхдаа ямар хүн байлаа даа гэд тэрэндээ аим батарч брэндэн битгараас тэрнээс олж би брэндэн хийсэн одог байсан баха тий. Үгүй ээ чи ч нэг цаа. Аа. Васа үгүй бас дараа нь яа бас протокол тал бай. Тэгээд таад байсан штэ. Тэгээд. Тэгээд хоёр айгуу тэрнээс олоод би ч готрал би сте их орондоо очимаар энэ ийм байна тийм байна гэж айгуу тэгдэг байсан. Тэгээд одоо яах вэ? Тэгээд Ирээсээ байгаа байдлаар насан цагцал өөрийгөө би бүх чадлаараа сайжруулаад тэгэл явандаа амар олон найзтай болоод олон үйл ажиллагааны юмнуудыг хийдэг болоод эмгэгийн ихнэрүүдийн группийн нөгөө нэг одоо юмний удирдгч нарын нийгмиг нь болж малаа тэгэл өөртөө ихтэй олон сайн болоод тэгэл юу ягаар хэл маань ч сайжраад нэжэл ирэх тусам хэл сайжраад олон гол нэр хүрээлүүлэл ирэхээр яг байгаа амьдралтаа дасаад хэдийгээр одоо Монголоо санах найзуудаа санах гэр орноо сандагч гэсэн тэр нь жоохон багасаа одоо энэ дагаа амьдралтаа ингээм амьдралаа зохиож ирж байгаа байхгүй яг ингээд эн ман хүртэл гэрш ман гэршиг ман болол тэгэл ер нь бас нөхрөөсөө ингээ зурлах га болцсон тий ер нь бас брэндэн чи надад байхгүй брэндэн чи юм байна гэхэд болцсон шүү дээ тий тэгэл брэнд айгүй нуу тухтай ажиллаа хийгээл тэгдэг болсон тэгээд тий ер нь тийм байна тэгээд миний хувьд бол би тэгэл хэцүү зүйлсүүдийг давж гарахын тулд яг л тэгэл байгаа байдлаа лимфри гоё энерги эргээр гоё юм бодъё тэгээд ерөөсөө хүмүүсийг биш өөрөө өөрийгөө сайжруулъя. Тэр хүмүүст одоо тэ та нар намайг таахгүй биш. Би өөрөө өөрийгөө гоё болгоо сайжруулъя. Тэр хүмүүс би тэр хүмүүс намайг одоо би тэр хүмүүсийн надад яаж хандмаараа тэр хүмүүстэй би яг тгийж хандаад тэгэл яваад исэн чи амьдрал маань өөрөө ирэхгүй жоохон жоохон сайжраал. Тэгэл охин маань гарсан. Охин маань гарахад амар хэцүү байх таа гэсэн чи ерөөсөө тийм байгаагүй. Нөгөө анх амар хэцүү байсан шиг л амар юм болно таа гэсэн чи үгүй. Ерөөсөө тийм байгаагүй. Охин маань айгүй амар амархан хүүхдийнхаа эвийг болцсон. Гурлуугтай гаргаад, грантигээ гаргаад. Бүр амар амархан болсон. Бүр амархан манай грант. Гурлуугтай хэцүүн грант биш. Манай хоёр том одоо жоон томрцсон ч хоорондо муудаад байдсан хэцүү болохоос ш. Манай баг хүүхд тол тийм хэцүү биш тэ. Ээж байсан. Дөнгөж төрөхөд ээж тагаа байсан учраас бас гоё байсан. Wash your hands before touching.
бүр сая. Yeah, wash your hands, okay? Энэ ингээд хоног өдөр өнгөрөхтэйсэн цагаа. Let's go wash your hands and we can hold baby, okay? Yeah, just simply. You hold the baby? Okay. No, hold the baby. Let's go wash our hands, okay? And then we can hold the baby. Тэг болохоор амгаахын сургуулаад өгсөөд яг нөгөө шийдвэрээ гаргах авсан. Яг ямар мэдрэж сонгох вэ гэдэг. Аа тийм шүү. Чи тэнд байх уу? Аа за. Аа тэгээд за би багнасаа хаш танд зүрхний мэс асалч болохыг хүсдэг байсан. Аа брэнд хүсдэг байсан. Аа харин тэрэд би ганц битэй. Тэгээд ганц би. Тий, ганц би. Ганц би. Аа тэгээд Yeah, many dorkhod jahan amtlin dorkhod jahan urchsan. No gersni dara hukhtte basni dara. Tiged jahan order merchlik hajsan was amt bolkhy hussan. Mes asalch bolkhy hussan. Tiged zurkhin mes asalch bolkhy hussan. Order hajsan. Tiged utigen ukh merchlik jahan үзээд тэгээд нөө urology гэдэг юм уу хэрэг үү? Төрөө бэлчрэх юм сэсэлч. Тэгээд бөөр давсаг төрөө бэлчрэх юм. Тэгтээ өмнө нь. Бөөр тийм. Тийм. Аха. Аа тэрний мэс асалч. Мэс сасал хийх юм рүү нөө жоохон robot arch мөн жоохон. Арабтар мэс асал хийдэг. Тийм амар нөө technology тийм нөө жижиг зүсхийн дисхэр. Мэс асалт хийдэг. Тэгээд тэр надад амар таалагдсан. Харин хамгийн гол нь your emergency. Тэгээд амар жоохон байна. Your bed дээр амар жоохон. Нөө ялангуяа зүрхний мэс аслыг бодвол чиний хажууд бараг байхгүй. Тэгээд ер нь одоо Surgery and chin board amateur zaku, had an insertion in data. Years of ten hours up with Bish, or Sam on Gouch Chedden, had a good with the hunt, was Batch Chedden. They did not amateur Tatson, Timbot Hotter, Tiruni Botre, Turubotre, Bot Shitson, Turubotre, Тэгээд болохоор яг ингээд одоо би өөрөө төрөв болчихаа нэмээс асалж болох гэж байгаа юм шиг л одоо байдаг. Би баг өөрөө сурж байгаа юм шиг яг тийм. Бид хоёр сургалт сурах, бид хоёр ингэж байгаа, бид хоёр юм гээл. Тэгээд иргэд яг ингээд одоо бид хоёрын зэрэг босон түүхийг тавшлаад ярил юм одоо ийм байдлаар явагцсан. Гэхдээ базаад одоо бид хоёрын сурсан зүйлдээ та нартай хуваалцахад болохоор хасын жарч ч гэсэн хэлсэн. Гэхдээ яг базаад залуу асуудтаа одоо базаад гэхэд ер нь бол хамтдаа нэг зорилготой байгаарэ тийм яг ингээд оо эн чинь чиний ажил үү гэдэг энэ нь миний ажил би ингэмэрэн чи ингээд тахтай яд ингээд хоорондоо ингээд өрсөлдөж байгаа юм шиг байх юм бол гэр бүл ерөөсөө явчихгүй яг хоёр биенийхээ мөрөөдлийг ойлгоод хүсэл мөрөөдлийг сонсоод яг чиний мөрөөдөл юм шиг хамтдаа хичээгээд яг тэгэх юм бол амьдрал хамтдаа дэвшлэн ерөөсөө би ямаа same page тийм яг нэг бодсон дээр л байх хэрэгтэй тэгэхгүй ингээд нэг юу дотор нэг шууданы юуц гэж манай хаярдсан шүү дээ. Тэгэх юм бол гэр бүл ерөөсөө ингээд дээшилж өгөхгүй хамтдаа ингээд нэг зүг явах гэсэн чинь сувтаа яш яваад брэнд тийш яваад байвал бид хоёр хамтдаа тийш явж чадахгүй юм чинь. Тэгээд бид хоёр бол яг л би сураагүй ч гэсэн яг өөрөө сурч байгаа юм шиг баярлагдав. Хөрөөгөө би мундаг болосоор эзэмшгээд. Бид хоёр ер нь бол залуу хүмүүс гэж хэлэхэд айгүй тийм би боддیں۔ Залуудаа суудсан хүмүүс бол жижиг шажиг юмнаас л айгүй хүмүүддэг. Бид хоёр бол одоо жишээ нь А цагт чинь баримт арчаал шинэ жишээ нөгөө нэг баримт нүүж арчаал хөрөгчөө зэрлж байгаа л тий. Би нөгөө хөрөгчөө чигт альчраар ингээ базаал нөгөө усыг авсан чинь брэнтэн хор альчраар авах юм бол усаа сайн авна шүү дээ. Би болохоор үгүй ингээ чигт ямар мошигцэн юммаар ингээ асгар тунцуусыг хор урд нь шингэлтэй ингээ миний буруу тийсэн байхгүй. Гэр надад бодоод хор альчраар шингээх урд нь шингэн шүү дээ. Тэгэл Тэмнээс удаж цагаад бүр амар маргааш би айгүй зүрх замтай. Тэр брэнд намайг нөгөө шаал бол хөөрдөл инээхээр миний бүр амар уур өрөөл. Чимээс би сална нэл амар тэгдэл. Тэгээл тэнгүүд брэнд намайг амар шаал бол чи тэг гэртээ очиад яах юм? Чи яагаад өрөөсөө салцсан гэхээр чи яах юм?
чамайг задсан юм уу, чамайг хуурсан юм уу, гомдоосон юм уу, тэ санхүүгийн байдлаар ийм болсон юм гэнэ би үгүй маа нөхөр хөрөгчнө тунцсан усыг хор алчгаар авахар сайн авдаг гэж хэлэх юм уу. Гэхдээ гинээсэл жаа яг үхтэйдэг байсан ягаад чи би тэгээд эсвэл нөгөө сална гэдэг үгийг бити хэлж байгаарэ. Сална сална гэж уурлахаараа би сүртүүлдэг гэсэн ихэндээ одоо бол ер нь тэгэхэр болсон шүү дээ. Тэ ерөөсөө тэгж хамаасаа хийсэн хизээснээ сайн санахгүй. Гэхдээ ергээд би брэндэнд уурлахаар анаа гэж хэлдэг. Тэгэл брэнд нь одоо дандаа хэлдэг гэсэн хараа сална гэж бити ярьжээ. Сална гэх юм бол хүн сална гэж бодоод тэгээ салдимаа. Тэм учраас ерөөсөө сална гэсэн юм дотоорын толгойд ерөөсөө байж болохгүй гэж агид гэдэг гэсэн. Тэм учраас нөгөө нэг эмгтээчүүд чинь нөгөө уурандаа амар ингээ нөгөө бухимдж байгаа харуулхад би аль брэнд нь бухимдлаар ангил зөндөө болгоо хорон өмнөдөд хэлдэг байсан. Тэгээ брэндингийн хамгийн гоё зан чанар нь миний хэлсэн ерөөсөө нөгөө нэг ингээл бодоо санаа дараа чи намайг ингэж хэлсэн мэддэг. Ерөөсөө тэгдэггүй дандаа ингээ нөгөө мартчихдаг. Тэ тэгэл намайг нэг уурандаа хэлдэг. Гэтэ ерөнхийдөө хизээч чи намайг тэр үед тэгж хэлсэн. Тэгээ марахаар брэнд ерөөсөө чи намайг ингэж хэлдэсэн мэддэг гэж ерөөсөө хэлдэг байхгүй. Би дарамт боддог байхгүй. Тэгээ заримдаа би ингээл нэг дэндүү зөөлөн би ингээл уурлаад янз бүрийн хэлхээр буцаагаад ингээл надад ингээд одоо ингээ хэлчихвэл яана ингээл би бодоод тах чинь брэнд ерөөсөө тэгж хэлдэггүй. Тэгэл яг үт юм зөөлөн. Тэгэхээр хоёр хасууд бол хоёр өөр замтай. Тэгэл би үнийгаа яг нөгөө зөөл натуугаа нэг нь натуугаа нэг нь зөөлрөл нөгөө нь зөөлн байгаад нөгөө натуу тий. Тэгэл зарлаг нэгтэй хоорондоо баян ярилцаад би энийхэн хамгийн сайн найз нөх хэрэгтэй. Ерөөсө хоорондоо хамгийн маяг хэрэгтэй тий. Ерөөсө бэрхшээлгах юм бол найз руу гүйж очиод ч юм уу ээж авдаа ч юм уу тий. Ерөөсө өөр хүмүүсийг бити амьдралдаа оруулаарай. Найз нөхөдтэй ч юм ээж авдаа ярих юм байлгүй яг. Гэхдээ яг ийм асуудал гарсан үед бол хоорондоо асуудлаа шийдээл хоорондоо эвлэрэл хоорондоо бүх зүйлийг янзлал. Тэ? Чамд өргөлдөх юм байна уу? Үгүй. There we go. За, чи яг одоогийн мэдлэг дотор юм байна гэдгээ ярих уу? Тэ? Чи намайг ярил мэдэх үү чи ярих уу? Аа, чи ярих. Beach Max асах бүртээ. За, тэгэл хоёр одоогийн байдлаар Айвада амьдарсаар л байна. Амьд Айвада гэрлээд амьдраад 8 жил болж байна. Дандаа тэгэж хилдэг те. Айван цэцэг бол үнэхээр одоо хүүхдэд илхтэй сайхан утдаг. Цааш цааштай ч гэсэн энэ дахиад өөр хүүхдэдээ одоо дахиад 5 жил энэ сорно. Брентон маань тэгээд төгсөн. Төгсөн дараа битгаар харин гоё одоо West тал руугаа те. Вашингтон аа юм уу. Гоё тийм газар л ер нь үе гэж боддог. Сонирхолтой газрууд руу. Аа тэгээд битгаар энэ жил тэгээ анхныхан байрыг авсан лизингээ мэдээж эрэгдээд яг айваатийнхан жоохон захар байгаа учраас бас байнгын юмд ажиг байдаг. Одоогийн мэдлэр тий ер нь бол амьдрал маань ингээд жоохон жоохоноор дэшилсээр байгаа. Хамтдаа яг ингээд зорилго тавиад явж хаад бодгоор хамгийн анх сухтаа жижигэн дээр нөгөө хоцны шүгэ шиг юмд амьдардаг. Тэгээ бас брэндтэй чацуу 20-д настай тийм хондатай байсан. Тэгээ тэр машин маань ингээд аймаг гоё. Тэгээ аймаг жоохон дуурдаг. Тэгээ брэнд маань нэг хүний нүд мэд авахгаад яваад байгаа шүү дээ. Яа мухай мэд нүд мэд авахгаад. Насарсан хүний нүдийг ингээд яах гээд шинэ аягуух дуудагддаг. Тэгээ яваад байгаа. Тэр үед нь би ингээд нөгөө үүрээр брэндэн эргэтэн аамаа мэддэг яваад байгаа. Тэр машин маань дрон гэж амар чампар. Тэ би ирж шүү гэж хараагаар нэг зарлаа л ирээд. Би ирлээ. Тэгээ дайм байгаа бүгд гэж ингээд унтардаг. Тэгээс би Тэр үед тэр үе халаад ханагчсан. Би яг нэг зүрмлээл чонглээ гэж хад яг машин огонгоо л ашигуд ирж байгаа гэж бодож байгаа юм чи. Тэгээ дараа нь бодохоор машинаа жоохон сайжруулад арай гайгүй 2006 оны машин авсан чинь тэр маань ерөөсөй чимээ гаргадаг. Тэгээл би бас гониглаад байгаа юм. Би одоо брэндинг ирж байгаа гэж яаж мэдхүү гэхэл амир. Би Hong Kong. Би одоо ингээд эргээд тахад бит хоёрын хамгийн юу юу ч хөө ихсэн үед хамгийн гойд урсамжтай үед байдаг. Тэгээ би одоо ч гэсэн боддог л бит хоёрын дээр ирээдүг боддог байхгүй. Ирээдүйд одоо хоёул өнгөн ирээдүйд ингээд гээл тий. Гэхдээ ерөөхдөө мөрөөдөх зүг ч гэсэн хүн одоогоор амьдрах хамгийн чухал тий. Одоолтоо бидэрт маргааш ерөөсөө нөө амлагдаагүй. Өнгөсөндөө бид нар буцаад очиж чадахгүй юм чинь. Өнөөдөртөө л бид нар хамгийн сайхнаар амьдрах хичээе. Тэгээд ажиглалтай байгаа хичээгээд тэгээд хэрэг төхгүй ирээдүг хараад амьдраад ах юм бол ирээдүйд очисны дараа бид нарт эргээ тарахад ямар ч гол дурсамж байхгүй байх болно тий. Тийм учраас өдр алган бид нарт өгсөн бэлэг гэж одоод хайртай хүмүүсээ тий. Өс төртөл нь хайрлаад гой дурсамжуудын үлдэ хичээгээд амьдраарай. Тэгээд бид хоёроос энэ бичлэгээрээ олон гой залуу асуудтаа бас урам зориг өгөхийн зорж бичлэгээ хийсэн байгаа. Тэгээд бас саяхан би брэндэнд хэлчихсэн би нэг тийм хүүгээс шүмжлэлийн одоо комент асан. Гэхдээ тэр шүмжлэгийг би аягүй зөвөр хүлээж авсан л да. Миний яг бодоогүй юм надад бодуулсан. Тэгээ баярлалаа тэр хүүдээ.
хүүдээ. Тэр хүүдээ. Аа тэгээ надад юу хийсэн бэ гэхээр хичээ одоо ингээд тэ та юм олон хүнд ингээд тэ ингээд нөлөөлөл үзүүлж ээжэж ингээд бараг залуу охтууд үзэж байгаа. Бас өсвөр насны охтууд ч үзэж байгаа. Энэ хүмүүс ингээд гадаад хүнтэй суул аюугаа би ажиргалтай амьдрах юм байна гэдэг юм үз бодлыг та суулгаад байгаа юм биш үү те. Та жоохон одоо тэр талаараа тэ залруулга хийгэрээ гэсэн санаатай юм хэлсэн. Тэгээ би бас бодож байгаа. Миний ерөөсө бодоогүй юм надад бодулсан. Би ерөөсө тэгнэ гэж бодоогүй. Би яг ингээд тэ өөрөө хайг амьдралтай туулсан юмнуудтай хүн ямар ч нөхцөлд байсан ажиргалтай бас гоёыг байлгаж болдог шүү ч юм уу те. Тим өөдрөг тийм дандаа үзүүлэх хичээдэг. А мен нөхөр бол миний амьдралын хэсэг учраас яхаа аргагүй нөхөр маань миний блогт ингээд те гараад ирсэн. А тэгээ би тэгтээ залруулж хэлгээд бодохоор бас хэлье гэж бодсон л доо. Гадаад хүнтэй суугаад амьдрал чинь шууд тэ амар гой болчихно гэсэн. Илүү хэзээ болох юм бэ? Тий, ерөөсө байхгүй тий. Тэгээ би яг одоо тий, битгаар бол хизээ ч одоо тий хоёр бинэ тахид сонгохгүй ч юм уу тий байхгүй. Битгаар бол яхаа аргагүй. Тий, заяаны тий яг ингээл заяа тавлан гараа учирцсан. Яаж ч үзэн аяа төссөн брентин манай багнарт очиад битгаар ингээл хаар байгаасаа хайртай болоод дид ингээл гурван хүнтэй гаргасан битгаар бол гайхамшиг гэж боддог. Тийм гой амьдралаг ажиргалтай амьдарч байгаа да бурхан ашиг талархдаг. Гэхдээ магадгүй бас тий манай Монголын залуу хүмүүс маань үзээд зүгээр хүлээж авч байгаа юм зөндөө байгаа. Тэр дунд нь ихэр тэр хүүгийн хэлдэг шиг бид үл гадаад хүнтэй заавал суух юм байна гэдэг одоо Монгол залуучуудад таахгүй ч юм уу тийм байдлаар зүгээр хэлэхэд амьдрал илүү хэцүү шалгуултай болдог шүү тий. Үнэхээр жинхэнэ хайрыг бол яах юм бэ? Хайр бол нас одоо нөө нас биш юу лээ. Хайр бол ингээд яа юу ч голдог. Хайртай болсон хайртай болдог. Гэхдээ жинхэнэ хайр авал тэр хүнийг бити шүмжлэрээ манайхан тий жинхэнэ хайраар авчирсан хүмүүс бол ё гадаад хүмүүс бол миний амьдрал гоё болцноо гэж бодож ийл бас жоохон учир тэтгэлтэй буруу шүү тий. Манай Монголд одоогийн ялангуяа одоогийн хөвгүүд ямар мундаг болж байна тий. Айгүй эхнэрийг хайрлах эмгтэй хүний хүндлэгийг сорсон хүмүүс зөндөө байна. Аа сураагүй ч хүмүүс байна л та. Гэхдээ тийм хүмүүс нь зөндөө болж эхэлж байгаа одоогийн залуучууд өөрсдөө боловсруулъя мундаг болъё. Их орондоо мундаг юм хийхсэн хүмүүс зөндөө байна. Тэгээд гой залуу хүмүүс заавал одоо тий нөгөө нэг амжилттай хүмүүс тий баян хүмүүс мөнгөтэй хүмүүс ахгүй бас юу юучгүй ихэлсэн амьдрал хамгийн амттай байдаг тийм хоёр би нэг яг зөв харилц чадсан хамтдаа бүхний бүтээсэн амьдрал хамгийн амттай байдаг шүү гэдэг санааг бас хоёр танартай өгье гэж бодсон. Тэгээд брендинг маань тийм шар залуу гадаа залуу гэж харахаасаа илүү бас тийм ер нь бол хамаагаасаа хоёр би нэ хайрлаад хамтдаа амьдралаа бүтээгээд ингэж явж байгаа тийм гэрэлтэй ингэж удаан авч үлдэж хүмүүс хайрлал болдгийн байна гэдэг үлгэр жишээ бас залуучуудтай үгий гэсэн санаагаар бит хоёр энэ хайрын түүхүүдээ та нартай ярьж байгаа шүү. Та нар маань зүгээр ойлгоорой. За за. Босчлаа. За бит хоёр ямар ч юм бичлэгээ дуусгахаас өмнө ийм шинэ оломжтой болъё гэж бодож байгаа. Тэгээд коммент бэлдээдэг бүх хүмүүстээ маш их баярлалтай шүү. Лайк дартай. Тэгээд бит хоёрын тэтгэл зөвсөн бит хоёрын одоо чанал маш их тусалдаг. Бусад хүмүүс танилцахад тий. Тэгээд одооноос эхлээд бит хоёр та хамгийн сэтгэл хүрсэн комментуудаа сонгоод уншиж явах болноо. За. За би ер нь хүмүүсийг энергик дуртай. Тэгвэл энэ коммент болохоор нөгөө миний гарэр биш challenging video нэг коммент энэ одоо дэмэр. Энэ тэт санагдсан, надад таалагдсан. Тэгээ энэ нөгөө энк жарэс гэдэг хүн бишсэн. Тэгээд яг хаалаа хийж байхдаа гастроганд ганцаараа үзэж ганцаараа баах юм нэлээ. Нөхөр маань хинтэй видео кол хийж байгаа юм гээд ирж харсна. Ямар том монтэй хүн бэ? Гэнэ ха. Нөхөртөө харж ингээд эдж байгаа. Шарж байсан томсо юж хөтөлсөн байдаг юм. За миний туртай коммент болохоор маш олон туртай коммент байгаа. Тэр дундаасаа Төмөр Баатар Батцаг гэгч маань ингэж хэлсэн байна. Эхч баха. Түүний төрөнд бүх зүйлийг чинь баяр хүргэж адж байгаа сайн сайхан эрүүл хэлхийг хүсье. Сувдагийн блог хүмүүсийг ажмажмаар татаж уяж шатаж байна. Энэ бол хүний хөдөлмөр сэтгэл цаг зав гээд олон зүйлээр зарцуулсны хариу байгаа. Зүгээр л үзээд сувхад эрг хөрхөн юмштай шал тэми цагийн газар гарц бол байлаа гэж бодохооргүй сайхан блог шүү гэсэн байна. За тэгээд гоё юм бишсэн баярлалаа танд. Тэрийг нэг ингэж хийж байгаа шиг нэг байх хийгээд ах шиг байна. Тэгээд яваанда ч гэсэн битгаар та нарыг саналаа хэлээрээ. Утгаар бас блог эхлэхдээ ямар үг хэлж эхлэх вэ те? Дандаа сайн байцгаана уу? Манай ахын амир хөрхөн.
За би та нарт амц сонжоод ингэ сайн байцгаана уу гэж хэлчихье гэж дандаа тэгдэг тийм сайн байцгаана уу зүгээр энэ уу залхмаар байна уу блог гэхдээ гоё хилдэг тийм брэнд өгтэй болмоор байна уу бацгаар үсэн гэхгүй байна ямар ч юм цааш цааш та гоё гоё болно ах уу тийм дандаа комент өгдөөж гой урмын өгдөгт баярлалаа. Коммент хийж унших. Бутгарын хамгийн бүгдийг уншдаг. Тэ бүгдийг нь уншдаг. Чадлаараа хариу бичих хэрэгтэй. Тийм тэгээд гой лайк дараа тэдрийг дандаа бид нартай хамт байдаг бүгдэнд нь бас баярлалаа. Тэгээд та нар маань шинээр бичлэг юм унсаж байгаа бол subscribe хийхээ мартаа. Subscribe хийснээрээ та бутгарын channel-д маш ихээр таслахаас гадна бас бутгарыг шинэ бичлэг, намайг шинэ бичлэг оруулахад бас дандаа шинжлэх орсон мэдээлүүдийг авах болно. Тэгээд бас бүр одоо тийм нэг бичлэг юм алгасгүй үзмээр байвал бас хонхон дээр дараарай. Тэгэх юм бол шинэ бичлэг ирсэн notification танд явуулсан дээр ч дандаа очиж явах болно. Тэгээд та бичгийг алгасгүй үзнэ гэсэн үг. Тэгээд бичгийн нэрээ дуусгаадаа тийм. Аа. За тэгээд дараагийнхан бичлэгээр уулзлаа. Тэр баяртай. Баярлалаа. Баяртай.